Ямар чанга нүддэг юм бэ? За юу вэ? Юу вэ? За үзэгдэж харагдахгүй хаагуур яваад байна. Өө нэг зүйл шүү дээ. Чи чаар томорчоо найзуудтайгаа тоохоо өтсөн шүү дээ. Тэгэж гинт томордог бол сайхан л байна. Энд чи бас яаж энэ гэр орныг өөдөн татхууг төлөвлөгөө боловсруулаад гэрээс гарах завгүй шүү дээ найз нэ. Хаах чи чаар гүн ухаантай болцсон юм шүү дээ. Удахгүй докторын зэрэг хамгаалж хамгаал тэнэгдэх юм биш үү? За докторын зэрэг хамгаалаад тах чаашаа юм бэ зүгээр. Тэгтээд ажил их байна. Ахыг байхгүй орондоор бас хийж амжуулах ажил зөндөө шүү дээ. Ах чайцээ. Энэ гэрээчүүдээ ганц авчин өмнө танаа ах үстэй. Ах байх юм бол би чинь байгаа үг нь мэддэхгүй бас би чи болохгүй шүү дээ бас. Ахыг байхгүй орондоор харин өөрөөхөө харин хийж боловсруулах ажил зөндөө шүү дээ. Чамд ямар санаа байгаа? Санаа байна. Би энэ гэрээч орчвол төгнүүлэх ажил байна. Утаа хорооноос нь салгамаар нь хогноос нь салгамаар нь энэ доогоор шугам хоолой болоод татаад гэр мөртөө өдр бас гэртээ дулаа халуун хөтөө устай. Гэртээ усанд ороод аа. Бас энэ чи бас тийм болгочмоор шүү дээ. Энэ оюун хажуудыг бүгдэд ирэх гээд байгаа байхгүй. Чи амархан амархан. Чи чадах юм. Чадлагүй гэдэг чи. Чадлагүй гэдэг. Болохгүй юм гэж байхгүй шүү дээ. Юм болгон болно. Хамгийн гол нь шүү дээ. Ээжийн итгэлийг л хүлээх хэрэгтэй байл. Аа мэдгүй. Ээж чинь чамд итгэхгүй баха. 96 он чи яалаа. Бас ингэ тэгнэ гэж балаагч байгаа баахан багтлаа шүү дээ. Тэгт чи би жоохон хөвгтөөс. Одоо би хүмүүсийн дархийг яаж угаах вэ гэдэг би бодож олцоод байна. Бас эр ус эсхий сунна гэж нэг үг байна шүү дээ. Та хоёр надад туслах юм аа да туслахгүй мол юм яриад байгаа юм шиг. За туслаа туслаа. Туслан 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 туслан. Туслан. Ах өдөөнөөс ирээгүй л байгаа юм уу чи? Ирээгүй л байна. Миний хүү яасан? Ахыгаа санаад байна уу? Ахыг байхгүй болохоор энэ гэр нэг л ханхар хоосон. Эзгүүрээд ах. Ядж яхад хоол унтж байхгүй болж штэ гэж. Ах хурдан ирээсэ те. Том ахаа гэж. Том ахын орон зай яалт чаргуу дутчих шүү дээ ээж. Миний хүү чинь аавынхаа оронд аав болж энэ гэрийн орныг авч явж байгаа ганц хүн байхгүй юу? Монгол ардын нам.